үйлдүүлэх төрийн үйлчилгээг хүртээмжтэй чирэгдэлгүйгээр хүргэхэд чиглэсэн бодлолт уралдааны дүн гарчээ. Нийтдээ 94 хороо уралдаанд оролцож 20 хорооны засаг дарга үйл ажиллагаагаа тэргүүлж орон сууцны хөнгөлөлт эдлэх эрхтэй боллоо. Иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг хангах төрийн үйлчилгээг үр дүнтэй бүтээлч шинэлэг байдлаар зохион байгуулахад үндэс нэгжийн үйл ажиллагаа идэвхжүүлэх шаардлага тулгарч байна. За үүнийг хэрэгжүүлэхийн тулд засаг захиргааны анхан шатны нэгж болох хороодын үйл ажиллагааг сайжруулах, ажлын бүтээмжийг нэмэгдүүлэх хэрэгцээ байгаа маа. За энэ чуднаас нийслэлийн 152 хорооны засаг дарга нарын дунд болцолт уралдаан зарласан. Өөрөөр хэлбэл иргэнд хүрч байгаа төрийн үйлчилгээг хэрхэн сайжруулсан, за ямар үр дүн гарсныг нь шалгаруулж урамшуулна гэсэн үг. Болцолт уралдаанд шалгарсан 20 хорооны засаг даргад орон сууц худалдан авахтан зориулсан үр ажиллагаа төлбөрийн 20% хөнгөлт үзүүлэх юм аа. За энд уралдаанд нийслэлийн 94 хороо оролцож дүнгээ гаргасан байна. Нийслэлд ажлаараа шалгарсан 20 хорооны засаг даргад орон сууц худалдаж авахтан зориулсан үр ажиллагаа төлбөрөөс нь тодорхой мөнгө урамшуул олохоор ийм өндөр уралдаа гарсан байгаа юм аа. За энэ уралдааны болцолт баталгаажсны дагуу манай дүүргүүд хороод үе шаттай тодорхой ажлуудыг зохион байгуулж хэрэгжүүлж ирсэн байгаа. Уралдааны шалгаруулалтын үндсэн үзүүлэлт бол за эрүүл аюулгүй байдлын индексийн аргачлалыг нэвтрүүлсэн байдлаар дүгнэсэн байна. Өнөөгийн нийгэмд эрүүл аюулгүй байдлын индексийн хэрэгцээ их байгаа учраас засаг захиргааны анхан шатны нэгжил нэн тэргүүнд нэвтрүүлж иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх үндсэн зорилготойгоор болцолт уралдаан явагдсан байна. Дэмжигдэхүй зөвлөлтийг үндсэлж шагнаж байгаа энэ явдлыг үр дүнгээ хэр өгч байгаа вэ? За ингээд үнэлэхэд бол үнэхээр одоо хороод бол одоо өөрсдийнх нь хийх ажлыг чиглүүлээд өгсөн, одоо өөрсдийнх нь одоо байх ёстой төвшинг харуулад өгсөн, цаашаа яаж явах арга замын зааж өгч байгаагаараа бол үнэхээр ач холбогдолтой байгаа нь бол газар дээр харагдчихсан. Зааж байгаа цалин их багтай тийм ээ. Энэ нь хөдөлмөрийн бүтээнчэнд нэг зөргөөр нөлөөлдөг байлаа шүү дээ. Одоо тийм байдаг ер нь. Тийм ээ, ажлын урам зоригт нэг зөргөөр нөлөөлдөг. Тэгээ бид нар ийм урамшууллыг, тэгээ бид нар бол нэгдүгээр цалин мөнгө нэмэх хэрэг байхгүй, хоёрдугаар нэмгээч гэсэн энэ эдийн засгийн хувьд бол тийм ч эрг нөлөө үзүүлэхгүй учраас бид нар бол яасан гэхээр урамшууллын механизмыг нь ашигладаг байяа л гэдэг юм ийм л хийж эхэлсэн байхгүй юу? Хороодын засаг дарганы дунд явагдсан болцолт уралдаан 9-р сарын 22-ноос 10-р сарын 1-ний хооронд явагдаж дүнгээ гаргасан. Шалгарсан 20 хорооны засаг дарга нарт орон сууцны үр ажиллагаа төлбөрийн 20% өнгөлт үзүүлэхээр боллоо.